нэг саналтай байгаа маа. Ер нь мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, энэ мэрэгжлийн боловсролын байгууллагыг байгуулах эрхийг энэ хувийн хвшил томоохон ажхуй нэгжүүдэд өгмөр байна. Тэггээр одоо бол яг ихтэй сургуулиудын дэргэд байгуулад энэ байдлаараа бол энэ цааш урагшлахгүй. Яа тэгэхээр ажлын байрны асуудал яригдаад байгаа. Тэгэхээр хэрвээ компаниудад эмсүүд байгуулах эрхийг нөх юм бол компани ганц л үүрэг гүйх ёстой. Тэр бол ажил давна гэдэг. Тэгэх юм бол тэр ковотынхоо дагуу манай одоо байгууллагад хин хэрэгтэй вэ гэдгээр яг зарлаад тэр тоогоороо аваад ажилд оруулах үргэлжлүүлээ. Энэ бол ерөөсөд Германы мэрэгжлийн боловсролын байгууллагын хийж байгаа ганц ажил хэвгүй. Тэгэхээр энийг бол зайлшгүй шийдмээр байна. Компанид иргэд зөвхөн байгуулах эрх өгчөөч. Тэгэх юм бол энэ төрийн өмчинч байна уу, хувийн ч байна уу, том компаниуд иргэдээ эмсүүдэд байгуулаад тэгэл тэндээсээ төгсөө гаргахт нь ажилдаа авчдаг. Ийм л зорилго. А хоёрт энэ олон улсын одоо жишээ нь certified болсон эсвэл нөгөө chartered гэдэг юм уу, ийм мэрэгсэн сертификат олгож байгаа олон улсын ийм Монголд үйл ажиллагаа явуулах их бүхий байгууллагууд орж ирэхэд энийг нь шууд зөвшөөрмөр байна. Дээрэс нь бид нар төрийн албаны хуультай бас энийг эргэж харах ёстой баха. Манай боловсруулалтын байнгын ороогоос энэ одоо боловсруулалтын багц хуулийн дээр ажиллахдаа жишээ нь одоо манай энэ харилцаа холбоо мэдээлэл технологийн салбарт бол заавал бакалавр магистрийн диплом шаардлага ерөөсөө хаалга байна л дээ. Ягаад гэхээр тэр Red Hat-ийн ч юм уу, тэр Dell-ийн ч юм уу шаардлагатай мэрэгжилтэнүүд нь сертификатаа эзэмшсэн бол тэр хөгжүүлэгчээр ажиллах боломжтой байдаг. Заавал тэр бакалавр магистр гэдэг алга байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бас бүгдээрээ боловсруулалтын хуулийн дээр хамтарч ажиллая. Тэгээ би бас боловсруулалтын сайд бит хоёр ярьж байгаа. Ер нь бол манай салбар дээр тодорхой энэ мэрэгсэн сургалт үйлдвэрлэлийн төвийг ажиллуулж яг мэрэгсэн хүмүүсийг бэлтгэх дээр анхаарах. За дараа нь нэг санал байна. Энэ хуулиар мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв энэ байгууллагын захирал хэн байхыг заахаа ер нь хэрэг байна уу та. Тэр чинь одоо захирлын хэн байхыг заагаал одоо тэгэл нэг тийм хатуу зохицуулт хийгээл ер нь ямар ч хэрэгтэй. Ер нь бол энэ бид нар ингэж нэг хатуу юм детальчилсан тэгэл бараг л захирлын өндөр номын заах гээд байх хэрэг байна уу? Энэ салбарт ч одоо хүн олдгоо илцсэн шүү дээ. Нэг их заагаад охин байхгүй угаасаа эмсүүдийн захирал хийх хүн бараг байхгүй болж байгаа шүү дээ. Монгол улсад багш байхгүй болж байгаа шүү дээ. Тэгэхэр чинь энийг ингээл улам заагаад байх ерөөс хэрэггүй байхгүй. Үнэхээр л чадчихвал мэрэгжил тэр менежер ур чадвартай байвал хинч тэнд захирлаар ажилласан юм яана хамаагүй шүү дээ. Тэгэхэр ингээд наривчлсан ийм зохицуултуудыг илүү авч хаяад нэг жоохон чөлөөтэй хөгжих болцоогоор нь хангахад илүү анхаарах. Ер нь бол эмсүүдийн захирал багш хүн байхаас илүүтэйгээр илүү менежер төгсөгч нараа ажил зуучилдаг ийм тийм энтерпренеор сэтгэлгээтэй байхыг л шаардж байгаа. Тэгэхээр энэ болгон дээр ер нь цааш та анхаарад өгвөл яасан бэ гэдэг ийм зарчмын санал байна. Тэгээд ажил олгогчтой холбоо энэ холбогдох мэрэгжлийн холбоодууд ч гэсэн ер нь хуулиар ийм хатуу зохицуултуудыг оруулж ирж байгаа. Тэгээд сүүлдээ амьдрал дээр хуульч хэрэгжихгүй байна гэдэг асуудал үүсдэг шүү. Тийм болохоор зарим ямиг чөлөөтэй хайж тэгээ хөгжих болцоогоор нээж өг шаардлага бол бидэнд зүй ёсоор байд. Тэг үүн дээр анхаарач. За, учрал гэшүү. Санал хэлчлээ.